За 10 будаа бол өндөрлөг газар ургадаг маш шимт хичээллэх хүнс байгаа. Тэгээд сая энэ үйлдвэрийн явцтай энэ танилцахад бол 10 будааг бол 6 явц дамтлагийг дамжиж боловсруулж гаргаад яг одоо бидний энэ аманд орж байгаа ийм зөөлхөн ийм будаа болдгоо гэж танилцуулж байсан. Тэгээд ер нь бол итгэж ч гэсэн маш сайхан шимттэй мөртлөө их шингээлтэд сайн санагдаж байна. Их зөөлөн. За ер нь энэ 10 будаа 10 гуйдар гэдэг бол одоо энэ өөр газрын хүмүүс бол ойлгож мэддэг вэ. За зөвхөн одоо тэр нэг урт замын аян дайн ч юм уу одоо тэр үед одоо энэ 10 гурил байдаг, төвдөд одоо энэ нэг 10 байдаг гэснийг мэдхээс биш. За яг энийх нь шимт хижээл юу вэ гэдгийг одоо хүмүүс бас сайн мэдэхгүй гэн. За тэгээд энэ хүний одоо хамгийн их одоо зовж байгаа нэг зүйл нь гэхээр за бид нар одоо ингээд өөрийн цаг тэгээд мөнгө одоо бүх юмаа энэ дээр ингээд гарцдуулсан байж хад одоо эдрийн энэ шимт хижээлийг за тэгээд өөр хүмүүс бас энийг бас мэддэм болоогүй юм болов гэж одоо энээс бол их айж байна гэдэг. Гэхдээ бас одоо бид нар одоо яг ингээ газар дээр нэрээд энэ амсаад үзээд одоо шимт хижээл нь бол мэдээж одоо дараа мэдэгдэг бах. Гэхдээ бол одоо яг амд орж байгаа тэр үед бол одоо маш гой санагдаж байна.